Ам гашуу эргээд байдаг. Тэгээд аваачи нөгөө эхо таруулсан л та, гаднаас нь хардаг юм байл шүү дээ одоо. Тийм бэл. Тэгээд цэцгийн эмч чи сөргөөтэй юм байна. Тэгээд нэг юу налфаза бол юм бичиж өгсөн. Тэгээд тэрийг уу гэсэн энэ бүгд би нэг эм уувал төгс төгс уудаг хүлтэй. Тэгээд нэг олигтой болж өгөхгүй, эргээд л нөгөөх нь гашуу эргээд. Тэгээд бас хоёр дахь эмнэлэг дээр очиж үзүүлсэн. Тэгээ эмч маань бас л надаа юу налфаза гэлээ бас нэг уудаг юм байлээ. Тэрийг уусан. Тэгээ бас л болж өгөхгүй, ам л гашуу эргээд. Тэгээд энэ хүн маань энд энийг ястах юм байна гээд надад хэлж өгөөд. Тэгээд ер танахаас би 7 хоног л авсан л та. 7 юм уу 10 юм уу нэг юу. Тэгээ ер нь хястайхан өглөө босоход ам нэг гашуу өрөхгүй. Сайн талаас нь би ярина шүү дээ. Одоо тэр болж байгаа юм чи үнэн дээ. Та яг юу уусан? Зөгийн жилийн уусан уу? Зөгийн жилийн тий. Бас нэг нь юу билээ? Наадах чинь. Аа. Хоёр юм шүү дээ. Энэ хоёрыг уусан. Аа за. Энийг уусан, энийг уусан. Одоо тэгээд Энэ өдөрт айдалын 3 хоолны өмнө 20 минутны өмнө, энийг хоолны дараа цагийн өмнө гэсэн. Тэгээ энэ хоёрыг уусан. Одоо нь 10 хоног ууж байна. Одоо болоод би дахиад авах гэж ирж байгаа юм шүү дээ. Үргэлжлүүлээд. Аа. Нэгэнт ууж байгаа юм чинь 45 хоногийн ууя. Намдчих байхаа. Ер нь энийг зүгээр. Би бас одоо нэг юм жарж байгаа юм хүн сайн л гэвэл уугаад байдаг хүн байхгүй. Японы нэг юм би тэрийг уусан, тэгээд нэлээ юм уусаа уусан. Тэгээд энэ зүгээр юм л гэж. Ер нь уухад бол зүгээр юм байна. Охиндоо аваад өгч байгаа. Бас уу. Одоо би 42 сарыг авна. За. Иймэрхүү л. За.